Сайн бацхан үзэгчдээ та бүхэн тавтай сайхан амарцгааж байна уу? Улаанбаатарт 20 цаг боллоо. Цагийн мэдээллийн хөтөлбөр ээлж дугаараа хүрэхэд бэлэн болсон. Эхлээд мэдээний товч агуулгатай танилцсан уу? Өнөөдрөөс эхлээд ихэнх нутгаар хүүтний эрч чангарч цасан шуурга шуурхнэ. Сонгуулийн хуулийн хүрээнд эх оны 2 дугаар сарын 1-ээс иргэдийн шилжилт хөдөлгөөнийг зогсооно. 2019 онд улсын төсвийн алдагдлыг 1.9 их найд төгрөг байхаар төсвөлсөн ч гүйцэтгэлээр 6 дахин буурах төлөв гарчээ. 2021 он гэхэд манай улс хог хаягдлаасаа сэргээгдэх эрчим хүч үйлдвэрлэж эхэлнэ. Монгол улсын 3 сая дахь иргэн монголжингийн тухай үзүүлэхээр бид өнөөдөр бэлтгэлээ. Эхлээд цагаагаар сэрэмжлүүлэг мэдээлэлээс хүргэе. Ирэх өдрүүдэд ихэнх нутгаар хүүтний эрч чангарч цасан шуурга шуурх төлөвтэй байна. Иймд зам даваагүй хаагдаж халтаргаа гулгаа үүсэх болзошгүй байна. Мөн салхи шуурганд төөрөх малтайгаа уруудах хэрэгслээс урьдчилан сэргийлэхийг нийт малчид ард иргэдэд онцгой байдлын ерөнхий газраас анхаарууллаа. Салхины хувьд 28-нд ихэнх нутгаар, 29-нд говь тал, хээрийн нутгаараа секундэд 14-өөс 16 м/сек ширүүсгэнэ. Тиймээс малчид малаа ойрхон бичээрлүүлэхийг анхааруулж байна. Мөн хүчтэй салхи шуурганы үеэр авто замд халтаргаа гулгаа үүсч үзэгдэх орчин хязгаарлагдана. Манай орны ихэнх гол мөрөн нуур битүү мөсөн бүрхүүлтэй болсон хэдий ч мөсний зузаан харилцсан адилгүй байгаа юм байна. Иймд мөсний даац, хүм мал, машин тэрэг явахад аюулгүй хэмжээнд хүрч бэхжээгүй цөмрөх эрсдэлтэй байгааг онцгой байдлын албанаас сэрэмжлүүлж байна. Ирэх жилийн 6 дугаар сард манай улсад улсын хурлын сонгуул болно. Үүний үгтэж Монгол улсын их хурл сонгуулийн хуулиндаа нэмэлт өөрчлөлт оруулаад байгаа. Шинэ хууль батлагдсан. Хуулиар өмнөх сонгуулиудаар гарч байсан иргэдийн шилжилт хөдөлгөөнтэй холбоотой маргаан гарах боломжийг хуулиараа хааж өгсөн гэдгийг албаны хүмүүс хэлж байгаа юм. Сая батлагдсан сонгуулийн тухай хуулийн шинэ зохицуулалтаар эх оны 2 дугаар сарын 1-ээс иргэдийн шилжилт хөдөлгөөнийг зогсоох ёстой. Өмнөх сонгуулиудаар хөдөө орон нутгийн хүн ам багтаа тойргуудад томоохон суурин газраас олон хүн шилжин ирж санал хураалтад нөлөөлдөг байдал гарч байсан. Царцааны нүүдэл гэгддэг дээрх байдлыг сонгуулийн хуулийн шинэ зохицуулалтаар хаасан, тухайлбал сонгогч шилжих гэдэг асуудал хуулинд туссан ч яг ямар хүмүүс шилжих вэ гэдгийг тодорхойлж өгөөгүй байсныг наривчлан тогтоосон гэдгийг хэлж байгаамаа. Энэ сонгогч шилжилтийн хүрээнд нийтдээ 7 субъект л байгаа. Тэр сонгуулийн үйл ажиллагаанд оролцож байгаа төрийн байгууллагын ажилтнууд, мөн тэр сонгуульд нэр дэвшиж байгаа нэр дэвшигч, түүний шадар туслах менежер нь энэ сонгогч шилжилтийн хүрээнд л шилжилт хийлгэн шүү. Өөр ямар ч сонгогч шилжилт байхгүй шүү гэдгийг энэ 7 субъектийн хүрээнд нь хуульчлаад өгсөн. Тэгэхээр энэ сонгогч шилжилтийн асуудлыг маш сайн хуульч өгсөн учраас энэ царцаа буюу та бидний ярьдаг ийм асуудал байхгүй болов гэж үздэг. Улсын бүртгэлийн байгууллагын сонгуулийн өмнө болон сонгуулийн үеэр сонгогчдын нэрсийн жагсаалт гаргах гэх мэтээр 10 зүйл дээр 90 орчим үйл ажиллагааг хэрэгжүүлэх үүрэг хүлээж байгаа юм байна. Дээрх бэлтгэл ажлыг хангуулах ажлын хэсэг гарчсан сонгуулийн ерхий орооноос мэрэгжил арга зүйн удирдлагаар хангуулан ажиллаа төлөвлөөд явж байгаа юм байна. Дараагийн мэдээ улсын төсөвтэй холбогдож байна. Монгол улсын 2018 оны төсөв ашигтай гарсан бол энэ жилийн төсвийг 1.9 их найд төгрөгийн алдагдaltaй байхаар баталсан. Харин оны төгсгөлийн урдчилсан гүйцэтгэлээр алдагдлын хэмжээг бараг 6 дахин бууруулж чадсан байна. 2019 оны 3 дугаар улирлын байдлаар төсвийн тэнцвэржүүлсэн тэнцэл 400 орчим тэрбум төгрөгийн ашигтай байсан. Гадаадын зээл тусламжийн ашиглалт 100% хүрсэн байна. Урсгал зардлын санхүүжилтийн хувьд 99.5% байгуул хөрөнгө оруулалтын санхүүжилт 90% хүрнэ гэсэн тооцоотой байгаа юм байна. Харин төсвийн алдагдлыг гүйцэтгэлээр нэлээд хэмжээгээр бууруулсан гэдгийг сангийн сайд хэлж байна. Төсөв батлагдахтаа бол 1.9 их найдын алдагдaltaй төсөв батлагдсан байгаа. Яг гүйцэтгэлээр бол бид нар 300 одоогийн байдлаар өглөөний байдлаар урдчилсан байдлаар тооцоод үзэхэд энэ төсвийн алдагдлыг 6 орчим дахин бууруулад 300 орчим тэрбум төгрөгийн алдагдaltaй гарах байхаа гэж тооцжээ. Энэ жилийн үед засгийн газар гадаад болон дотоод бонд гаргасангүй, арилжааны өндөр хүүтэй богино хугацаатай зээл авч санхүүжилт хийхгүйгээр өөрийнхөө орлого төрийн сангийн хөрөнгөний менежментийг оновчтой хийх замаар санхүүгийн асуудлыг зохицуулсан гэлээ. Төсөвтэй холбогдуулж дараагийн сурвалжлагаа бэлтгэлээ. Төсвийн орлогыг нэмэгдүүлж эдийн засгаад хэлэх
нэг гол салбар нь аялал жуулчлал гэж тодорхойлгоо. Гэхдээ манай улс өвлийн цагт бараг жуулчин хүлээж авдаггүй. Улаанбаатараас ч хүүтэй хотуудад жилдээ 10 сая жуулчин хүлээж авдаг олон сайн жишээ байна. Тэд цас мөсөн хотхон өвлийн усан чумбалтын тэмцээн, уулын цаана гих мэтчлэн сонирхолтой хөтөлбөрүүдээр жуулчдаа татаж байна. Харин манай улсын хувьд 3-аас 4 төрлийн өвлийн хөтөлбөр байгаа нь чамлалттай үзүүлэлт, үүнийг өөрчлөх тоог нэмэх шаардлагатай байна гэдгийг мэргэжлийн хүмүүс хэлж байгаа юм. Манай улс 2 бүхтөө тэмээгээр дэлхийд тэргүүлдэг. Дэлхийн тэмээний 90% нь ганц бүхтөө учраас сурталчилгааны давуу тал манайд байна гэсэн үг ээ. Тэмээгээр аялахад хамгийн тохиромжтой цаг үе бол 9, 10, 11-р сарууд байдаг. Энэ мэд сурталчилгааны өнгийг хувиргаж чадах юм бол манай өвлийн аялал жуулчлал хөгжих бүрэн боломж байна. Энэ үйл манай улсад нийт 100 мянган жуулчин хүлээн авчээ. Сүүлийн 2 жилийн хугацаанд өвлийн аялал жуулчлалд эрс нэмэгдсэн байна. Зуны улиралд ирсэн жуулчдын 50 орчим хувийг эслэж байгаамаа. Шашны аялал жуулчлалыг хөгжүүлэх төлөвлөгөөг бас гаргаж байна. Энэ болохоор шашин гэдэг бол одоо цаг хугацаа хамааралгүй явагддаг юм аяллаа урсгал болохоор энэ чиглэлийн жуулчдыг бид нараас хэрхэн татах вэ гэдэг юм төлөвлөгөөг тэгээ шашинтай холбоотой арга хэмжээнүүдийг одоо хэрхэн хөгжүүлэх үү те баруун хязгаарт юм уу те өндөр ууланд аялах жуулчлалын юм урсгал бас харьцангуй нэмэгдээд эхэлж байна. Үйл буюу те жилийн 4 улирлын турш ажилдаг энэ аж ахуй нэгжүүдийн тоог нэмэгдүүлэх гэдэг бол бас асуудал байгаа. Манайд аялал жуулчлалын маркетинг сурталчилгааны өнгө төрхийн 90% нь уран дулаан 100 цагийг илэрхийлж байдаг. Үүнийг өөрчилж 50%-ийг өвлийн аялал жуулчтай холбоотой сурталчилгаа аялал жуулчлалын маршрутыг олон сонголтоор төлөвлөх ёстой гэдгийг салбарын төлөөлөл хэлж байна. Аялагчид маань тухайн бүс нутагт аялахдаа магадгүй өвлж 100 аялахдаа жилийн өмнөөс 2 жилийн өмнөөс аяллаа төлөвлөж магадгүй баталгаажуулдаг. Гэтэл магадгүй яг 2 жилийн өмнө 3 сарын 2-3 зохион байгуулагддаг мөсний баярт за болох юм байна гэдээ баталгаажуулцдаг. Гэтэл яг одоо ингээд 2 сард ирэх гээд бэлтгэлээ хийгээд байж хахад 2 сар 3 сарын ивент нь 2 сарын сүүл рүү болоод ингээд өөрчлөгдөх байхаас ахгуулаад. Тэгэхээр нөгөө хувийн хөгжлийнханд асуудал эрсдлүүд их үүрж гарч ирж байгаа гэсэн үг л дээ. Аялал жуулчлал гэдэг аливаа улс орны хувьд жижиг чулуугаар том чулуу хөдөлгөх хамгийн таатай хувилбар гэж салбарын судлаачид үздэг. Өөрөөр хэлбэл бага зардлаараа эдийн засагтаа хувь нэмрээ оруулах, валютын их урсгалыг татан авчрах боломжтой салбар юм а. 2020 оны өвөл 200 мянган жуулчин хүлээн авах зорилт дэвшүүлсэн байна. Дэлхийн уур амьсгалын өөрчлөлтөөс шалтгаалж 195 орон эрчим хүчний бодлогодоо өөрчлөлт оруулсан. Манай улс эрчим хүчний бодлого хуулиргцэн шинжилэл хийж эхэлсэн. Одоогоор нар салхинаас сэргээгдэх эрчим хүчийг үйлдвэрлэж байна. Цаашдаа энэ боломж улам өргөтгөж хог хаягдлаас сэргээгдэх эрчим хүч үйлдвэрлэх боломж бий гэдгийг судлаачид хэлж байна. Улаанбаатар хотод нийт хог хаягдлынхаа 93%-ийг хөрсөнд булдаг. Энэ хог хаягдлыг сэргээгдэх эрчим хүч болон ашиглах боломж бүрэн бий. Судалгаагаар 100-аас 200 тонн хог хаягдлаар 7 кВт эрчим хүч үйлдвэрлэх боломжтой гэдэг нь нотлогдчихэ. Сүүлийн 3 жилд манай улс сэргээгдэх эрчим хүчний төслүүдийг хэрэгжүүлэхэд 430 сая америк долларын санхүүжилтийг хийсэн байна. Өнөөдрийн байдлаар 13 аж ахуй нэгж сэргээгдэх эрчим хүч үйлдвэрлэж байгаамаа. Нарны эрчим хүчийг бол яг одоогийн байдлаар 2 төрлөөр ашиглаж байна. Нарнаас дулаан гаргах, нарнаас цахилгаан гаргах гэсэн ийм 2 төрлөөр ашиглаж байгаа. Өмнө говьд орон говийн нутгаар бол нарны эрчимжилт маш өндөр байдаг. Энэ нь бас юугаар ажиллаж байгаа гэхээр бүгд найрамд хятад улс бол өвөр Монголын газар нутаг манайхтай хил залгаа байдаг газар нутгуудаар бол нарны цахилгаан станцыг хятадын одоо бүс нутгуудаас хамгийн ихээр суурилсан байдаг. Тэгэхээр ер нь бол Монголын өмнө хэсгээр бол нарны эрчим хүчийг бол ашиглах бүрэн боломжтой ийм газар нутаг. Зөвхөн нар салхинаас эрчим хүчээ үйлдвэрлэх бус хог хаягдлаасаа эрчим хүчээ үйлдвэрлэх нь дотоодын эдийн засагт үр ашигтай байх боломж гэж харж байна. Өнөөдрийн байдлаар эрчим хүчний 7.1% нь сэргээгдэх эрчим хүч эслэж байгаамаа. Нар салхи усан цахилгаан станцууд гээд одоо Монгол Улсын хэмжээнд бол үйл ажиллагаагаа явуулж байна. Эдгээр бол цэвэр эрчим хүч үйлдвэрлэж байгаа. Тэгэхээр сэргээгдэх эрчим хүчний хуулинд өөрчлөлт орсноор ер нь сэргээгдэх эрчим хүчний одоо дэмжигт хуулинд тусгаалan батлагдсан юм тарифтай манай улсын хувьд бол Монгол улс бол өөрөө хий олборлдог, олборлсон хийгээрээ цахилгаан гаргаж чаддаг.
болж чадах юм бол энэ эрчим хүчний салбарт дараагийн хувьсгал бий болох юм байна. Хийгээр ажилдаг цахилгаан станцууд дээрээс нь нөгөө гэр хороололд болно. Одоо бүх айл өрхийг одоо хийн дэдвэс толбох хэрэгтэй байна гэдэг ийм санааг би дэвшүүлж байгаа. Одоогор манай улсын хувьд дотоодын эрчим хүчний суйрлагдсан эрчим хүчний 17%-ийг сэргээгдэх эрчим хүчээр хангаж байгаа юм. Хүмүүс сэргээгдэх эрчим хүчний үн өндөр байна гэж шүүмжилдэг. Одоо сэлхний эрчим хүчний үнэсэн тодорхойгоор буурах бах. Гэвтэл хөрөнгө оруулалтаа нөхөх одоо бизнесийн таатай орчин бүрдүүлэх энэ нөхцөлийг бүрдүүлж ижил сэргээгдэх эрчим хүч өгснөөхөөс одоо шинэ автоматар үн буурах хэвээр үн багах хэвээр гэсэн ийм үүднээс цаашдаа явах юм бол энэ одоо сэргээгдэх эрчим хүч манаас өгч боломж нь бүрдэхгүй маа. Манай улс эх онд сэргээгдэх эрчим хүчийн 20% хүргэнэ. 2030 он гэхэд 30% хүргэх зорилт төвшүүлсэн. Гэтэл сэргээгдэх эрчим хүчний томоохон төслүүд зогсон байдалд байна. Тиймээс эхлээд энэ төслүүдийг урагшлуулах нь чухал угааг албаныхан онцолж байлаа. Монгол улсад элэг шилжүүлэн суулгах мэт заслыг нутагшуулахад үнэтэй хувь нэмэр оруулж, энэ салбарын хөгжилд өөрийн ажил амьдралаа зориулж яваа Монгол улсын хүний гавьяат эмч анагаахын шинжлэх ухааны доктор профессор Сэргэлэн эмчийг бид энэрэнгүй үлснээр нэрлэж байна. Өнөөдөр түүний эхлүүлсэн ажил үр дүнгээ өгч 89 дэх хүн эх орондоо элэг шилжүүлэн суулгах эмчилгээ хийлгэж эрүүл саруул боллоо. Ерөнхийдөө ер нь даваагаа давчлаа да. Тэгэхээр одоо тэгээд сайхан эмчилгээгээ хийлгээл ингээд Гадар доктор хүний дэвшин үйлдэлсэн л та би. 180 сая төгрөг гэдэг чинь бас хатуу юм байлээ. Явахгүй зүгээр. Сүүлдээ Монголыгаас судлаа гэж Сэргэлэн эмчтэй гэж тэгээд 89 тавлгаанд ороод 8 дахь хоног дээр нь зүгээр ингэж бас зогссон. Байж нэ. Энэ алтан гартай эмчний чинээ Монгол байшгүй хийж чаддаг юм байшгүй. Монгол дэлгэр шилжүүлэн суулгах эмчилгээг хийхэд 2016 онд тогтоосон үнээр бол 115 сая төгрөг гэж тогтоосон байдгийг. Тэгээд тэр үед бол 65 сая төгрөгийн улсын төсвөөс тэгээд 20 гаруй сая төгрөгийн өндөр өртөгтэй мэс заслын одоо тийм багаж тоногдох хөрөмж өгдөг тийм даатгал байдаг. Тэр даатгалаас орж ирдэг. Ингээд үндсэндээ бол хүн өөрөө тэр зөвхөн өндөр өртөгтэй багаж тоногдох хөрөмжөд зарцуулагдсан 25% л төлдөг. Энэ нь бол нийлээд нэг 10 хүрэхгүй сая төгрөгөл тухайн хувь хүнээсээ гардаг. Улсын 1-р төвийн эмнэлгийн эргэтэн шилжүүлэн суулгах төвийн хамт олон 2019 онд нийт 26 хүнд энэ төрлийн мэс заслыг амжилттай хийжээ. Одоо өнөөдөр бидний элэг шилжүүлэн суулгасан 89 хүнээс 1 жилийн амьдрсан үр дүн бол 93% таа байгаа. Одоо 89 дэх мэсэл гэхэд 86 амьд донороос гэхэд 86 донор маань бол одоо бол ямар нэгэн зөвөр байхгүй одоо хэвэн сайхан амьдарч байгаа. Өндөр өртөгтэй мэс заслыг манай эмч нар хийдэг болсноор өнөөдөр 89 хүнийг эрүүл сарвал болгож энэ төрлийн мэс заслын өртөгт зарцуулах хөрөнгийг эх орондоо үлдээж чаджээ. 2007 онд анх бид нэр туршилтын мэс засал хийх одоо төвийг анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургууль дээр байгуулад тэгээ нэг 26 гахаад эргэтэн элэг шилжүүлэн суулгах мэс засал туршилтаар хийгээд 2009 онд бүгд найрамд Солонгос улсын асан анагаах ухааны төвийн дарга гүйцэтгэх захирал Сангюли профессорт анх эхэлж элэг шилжүүлэн суулгах мэс заслан Монгол төгжүүлэх шаардлагатай байна гэдэг энэ хүсэлтийг бол тавиад тэгээд одоо Ли багш маань бидний энэ хүсэлтийг хүлээж аваад өнөөдрийн өдрийг хүртэл бидний артал фронт болж ажиллаж байгаа. Багш
багшаасаа бол одоо ходоодны мэс засал, за хэвлийн одоо мэслүүдээс гадна за илэгний одоо илэг тайрах, хавдрыг тайрах одоо иймэрхүү мэслийг бол одоо суралцсан байгаа. Мэслийн тал дээр ер нь бол мэслийн эмчнэр бол багш нараасаа дандаа үлгэр дуурайл болж одоо тухайн одоо мэс засал төдийгүй амьдралын хэм маяг нь ч гэсэн бол багш нартайгаа бол салшгүй холбоотой л явж байдаг. Түүний хийж бүтээсэн гавьяа хүч хөдөлмөрийг олон улсын хэмжээнд үнэлсэн. Дэлхийн 124 улсын мэс засалчдын холбоог нэгтгэсэн Америк нэгдсэн улсын мэс заслын коллежоос 2017 он зохион байгуулсан олон улсын хурлын үеэр сэргэлийн эмч дэлхийн шилдэг 5 мэс засалчийн нэгээр шалгарсан юм. Дурангийн мэс заслыг Монгол улс төвжүүлэх төсөл хөтөлбөр хэрэгжүүлээд за мөн энэ хөтөлбөрийг бол ахалж авсан хүн миний бий байгаа. Тэгээд ингээд одоо өнөөдөр гэхэд 21 аймаг мас зөвхөн 2хан аймаг л дурангийн мэс засал хийж чадахгүй. Бус нь бүгд дурангийн мэс засалтай болсон. Энэ бол нэг том үзүүлэлт байсан. За бидний одоо ерөөсөө хамгийн их баясгалан болдог үе маань бол одоо өвчтөн маань эдгрээд эрүүл саруул ажил төрлөө хийгээд явж ах энэ одоо үе бол бидний хамгийн баясгалан ар гэр ээж аав өөр хүүхэд нь эрүүл болцсон одоо хүнээ хүлээж аваад бүгдээрээ баярын нулимстай уулзцааж явах тэр момент өмчхөл бол одоо бид манай багийнхны хамгийн том шагнал. Цаашид манай эмч нар 2 донороос илэг шилжүүлэн суулгах эмчилгээг эх орондоо хийхээр асан ангаах ухааны төвтэй хамтран ажиллаж байна. Мөн эх оноос тархины өвөлтэй донороос нойр булчирхаа шилжүүлэн суулгах эмчилгээг нутагшуулгаар зорж байна. Элэг шилжүүлэн суулгах нэг мэс ажилбарт 100 донорын цус бүтээгдэхүүн шаардлагатай. Яг ийм байдлаар цусан бүтээгдэхүүний хэрэгцээ хоног ирэх бүр нэмэгдэж байна. Тиймээс хувь хүн жилдээ 1-3 удаа, албан байгууллага 1-2 удаа авлаггүй донорын иргэнэнд нэгдэхийг уриалдаг юм. Цагийн хөтөлбөр өнөөдөр 2019 оны онцлогчнороо хамгийн залуу хүндэт донорыг урьж студид ирүүллээ. Студид Баатрийн буян тогтоох цус хэлбэлт судлалын үндэсний төвийн сувилагч ирсэн байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе, урилга хүлээж авсан танд баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр та бол залуу донор өөрөө энэ төвд сувилагчаар ажилладаг. Ер нь донор болох түүх яаж ихсэн бэ хуваалцаач. За миний хувьд гэх юм бол 2012 онд би Сувилгын сургуульд оюутан байхдаа анх удаа цусаа бэлгэлж ийлээ. Тухайн үед бол донорын талаарх ойлголт бол тийм их байгаагүй. Ерөнхийдөө яг нэгдүгээр бүлгийн цустай хүн л донор болох боломжтой гэж боддог байлаа л да. Тэгээ ерөнхийдөө цусны бүлгээ хид гэдгийг нь бас мэдгээл цусаа бэлгэлж ийлээ. Донор зорилго бол тийм хэрэгсээ тийм байлаа. Тэгээд өгсөн чинь болохоор нэгдүгээр бүлэг бол биш байсан. 3 дахь бүлэг байсан байхгүй. Тэгээд тухайн үед би цусаа бэлгэлчээд дараа нь болохоор дахиж өөг юм аа. Тэгээ байжсэн аа. Сургуулаа төгссөний дараа 16 онд 2 жилийн дараа болох. 16 онд ч одоо манай найз цусны төвд ажилладаг болж таарад тэгээд ирж нэг цусаа бэлгэлэхгүй мүү гэсэн санал тавьсан. Тэгээд ирээд цусаа бэлгэлээ гэдээ очисон чинь харин өмнөх таны одоо 12 онд өгжсэн цусаа бэлгэлж исэн юм байна. Тэгээд 3-8-наас аварсан байна. Баяр хүргэе. Ихгүй юу? Тэгээд тэрийг одоо сонсоод их гой санагдаад тэгээд би ер нь бол тогтмол хугацаанд цусаа бэлгэлж гэсэн нэг тийм санаа төрөөд тэгээ одоо хүртэл цусаа бэлгэлээ явж байна. Энэ үг бол яг таныг түлхэж өгсөн юм үг байна л да. Ер нь та сүүлийн үед ажиллаж байхад энэ залуучуудын хандлага яг би тань шиг залуу донор хэр олон байдаг юм бол тэр дундаа тогтмол өгдөг хүндэт донор хэр олон байдаг юм бол гэж сонирхоод байна. Нийслэл хотын хэмжээнд бол ерөнхийдөө 300 гаруй хүндэт донор байдаг гэж үздэг. Тэгээд ямар ч сан тэр дундаас яг миний үеийн залуу хүмүүс хэд байдгийг нь бол сайн мэдэхгүй байна. Гэхдээ ямар ч үсэн сүүлийн үед одоо залуучуудын донорын талаарх ойлголт бол их сайн өөр болж байгаа гэж бодож байгаа. Та бол өөр ажилтдаг юм чинь анзаарч байгаа шүү дээ. Ирж байгаа хүмүүсүүд. Одоо яг таны ажиллаж байгаа газар за амьдарч байгаа газартаа ч гэсэн түгэх бас нэг зорилго чинь гэвэл донор эмчин дахиад бусдыг уриалан дуудах.
энэ үйлстэй сурталчлах давхар ийм зорилт гэдэг юм одоо юу гэдэг нь танд өөрөг ногтчихж байгаа байхгүй. Та энэ ажлаа хэр яаж гүйцэтгэж байна? Яг гэр бүлийнхэндээ найз нөхөдтэй хэр нөлөөлж байна? За ер нь бол гэр бүлийнхэндээ найз нөхөдтэй одоо тийм сүргийг хамт цусаа бэлгэлье гэл ингээл гуйжсэн удаа бол байхгүй л те. Тэгээ ямар ч сан манай найзууд намайг харангаа цусаа бэлгэлдэм байх. Үгүй хамт цусаа бэлгэлье гэл иржсэн тохиолдол их байгаа. Найзууд донд маань ер нь бол идэвхтэй цусаа бэлгэлдэх хүмүүс зөндөө байгаа л та. Тэг ер нь ихэнх нь. Тийм. Би таны ажлаас асуух гэдэг. Одоо тэр бүлгийн цуснуудад аль нь илүү дутагдaltaй байдаг? Жишээлбэл та ингээл ажиллаа хийгээд байж идэл таны санаа зовоод. За энэ бүлгийн цусныг жоохон одоо нөөцийг нэмэгдэх юмсан. Нэг хүмүүс ирээсээ, донор нь ирээсээ ч гэдэг юм уу. Яг ингээд нэг хүн чинь ажиллаа мэдчихэж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр тэгэж яг нэг ажилдаг, зорддог, хүлээдэг өдрүүд хэр олон байдгийг. Аль бүлгийн цус нь илүү дутагдaltaй байдаг юм бол. Тийм ер нь бол яг уу цусны бүлэгч нь яг хүн амын дунд эзлэх хуваар бол өөр өөр байгаа л та. Жишээ нь нэгдүгээр бүлэг гэх юм бол одоо 40 гаруй хувийг эзэлдэг гэх юм уу. Дөрөвдүгээр бүлэг бол бас бусад бүлгүүдээс ер нь бол их бага 7% орчмыг эзэлдэг. Хоёрдугаар бүлэг бол нэг 20% тай, гуравдугаар бүлэг нэг 30 гаруй хувьтай байдаг. Гэхдээ яг уу энэ хувьяасаа шалтгаалаад бол ховордно гэж бол байхгүй л те. Яг уу тухайн өдөр яг дөрөв бүлгийн цус их хэрэг болж байгаа вэ. Тэндээсээ шалтгаалаад бид нэр яг тухайн бүлгийн донороос одоо дуудах тийм шаардлага их гардаг. Тийм зарим үед болохоор тэгэл оройн цагаар юм уу. Гэтэ ховор тохиолдол та. Оройн цагаар одоо яг тухайн бүлгийн донороос хэрэг болох юм бол бид нар ингээд дуудаад хэрвээ ирэх боломжгүй байх юм бол яг байга газар нь очиод авдаг тохиолдлууд бол зөөнгүй байдаг. Маш одоо хүнд гэмтэлтэй үед ч юм уу. Эсвэл яг хүний аим аврах гад ингээд цус дутагддаг яг нөгөө автобусанд суугаа явж байхад нь дуудаад аваа явдаг ч юм уу ийм тохиолдлууд гардаг. Донорудаа. За тийм ер нь бол яг уу ингээл уцаар ингээл ярьж байгаа юм л та. Тэгэх юм бол ингээл энэ тэнд байна гэж хариулна. Тэгээ ерөнхийдөө яг уу хүмүүс чинь айгүйх ер нь бол сэтгэлдээ шүү дээ. Ер нь бол тэгэл хааж байсан зарим хүмүүс би одоо яваад очиё гэж ирээл өгдөг. Яг цөөн тохиолдолд хүмүүс жоохон боломжгүй байна гэдэгтэй. Тэгэх юм бол яг байга газар нь ажил дээр нь ч юм уу нэг сургууль дээр нь ч юм уу очиод ингээд авч ирсэн тохиолдлууд бол байгаа. Одоо маш энгийнээр асууя л да. Донор болоход хэцүү зүйл байдаг юм уу? Жишээлбэл одоо зөв хооллох ч гэдэг юм баян спортоор та хичээлжиж одоо донор болох хэрэгтэй ш гэдэг юм. Тийм хэцүү зүйл байдгүй юу? Ер нь бол тийм өндөр шаардлага бол байхгүй шүү дээ. Яг 17-оос 60 насны эрэгтэй эмэгтэй. Эмэгтэй 45 кг-аас дээш, эрэгтэй 50 кг-аас дээш шинтэй одоо эрүүл хүмүүс цусаа бэлгэлж болно шүү дээ. Ер нь шөнө одоо 6 цагаас дээш унтсан байх хэвээр юм уу тийм үү шалгуур үзүүлэлтүүд бол байгаа л та. Яг хоо тэрийг ингээд хангаж хахад л ер нь бол болно. Тийм өндөр шалгуур бол байдаг. За яг маргааш цусаа өгье гэхэд бол сайн унтсан байх нь байна. Тийм сайн унтсан байх хэвээр. Өөр зүйл бол шаардахгүй юм байна те. Та зорилгоосоо хуваалцаач. За ер нь бол цусны донорын нас чинь 17-оос 60 нас хүртэл гэж байгаа шүү дээ. Тэгээ ямар ч сан 60 нас хүртлээ боломжтой бүх хугацаанд тогтмол хугацаанд цусаа бэлгэлээ гэсэн тийм одоо шийдвэр бол байна. Ер нь бол яг би багтаа бол тэгж боддог байсан. Одоо хүмүүлийн үйлс гэх юм бол одоо нэг их том ингээ зүйлийг одоо хүмүүст хийж өгөх гэж боддог байла. Тэгсэн чинь одоо ингээл харах нэ. Хүмүүлийн үйлс гэдэг маань их жижигхэн одоо зүйлээс эхэлж байгаа жишээний. Одоо өөрийнхөө жоохон цаг хугацааг ингээ зарцуулаад цусаа бэлгэлэхээс эхлээл. Тэр их бодож чинь. Тэгээд ер нь бол манай донорууд донд ч гэсэн одоо айгүй гоё сэтгэлтэй тийм хүмүүс байдаг шүү дээ ер нь. Одоо тэр өвдөж байгаа, зовж байгаа хүмүүст яг одоо эмчилгээний зардал болгоод их хөрөнгө мөнгөөр тусалж чадахгүй ч гэсэн өөртөө байгаа жоохон зүйлээ одоо цаг хугацаагаа зарцуулаад энэ цусаа бэлгэлье гэж ярьж байгаа хүмүүс байна. Одоо миний бодол ч гэсэн ерөөхдөө бас тийм байд. За баярлалаа. Өнөөдөр бидний урилгыг хүлээж авч ирээд та хүлээсэн үүргээч бас биелүүлээ гэж бид үзэж байгаа. Яагаад тэгэхээр бидний ярилцлагыг үзээд донор болох юмсан эсвэл яг тогтмол цусаа өгөөд эхлэх юмсан гэдэг бодлоос хүмүүс төрсэн баг. Тэгэхээр та үүргээ биелүүлээ гэсэн. За бид өнөөдөр хамгийн залуу хүндэт доноруудын нэг буян тогтхыг студид орж ярилцлаа.
Дотоод мэдээгээ үргэлжлүүлье. Цагийн хөтөлбөр энэ 7 хоногт эерэг хандлага сэдвийг цуурлаар хөндөж байна. Өнөөдөр сонголтын талаар хөндөхөр бэлтгэлээ. Өөрөөр хэлэх юм бол эерэг хандлагын нэг илэрлэл нь таны сонголт байж болох юм. Шинэ жилийн баяраар иргэдийн худалдаа авалт эрс нэмэгддэг. Тэгвэл дэлхийд дахинд шинэ жилийн баярыг илүү зардал багтай, байгаль ээлтэд тэмдэглэхийн тулд төрөл бүрийн бүтээл санаа шийдлийг хэрэгжүүлэх болжээ. Баяр ёслолыг аль болох зардал багтай, минималист байдлаар тэмдэглэх боломжийг эрэлхийлж байгаа үлгэр жишээ залуусын тухай бид сурвалжлалаа. Хөдөө аж ахуйн их сургуулийн оюутан ууган заяа баярын хүнсээ цуглуулж байгаа нь энэ. Тэрээр жимс ногоо гээд хүнсний бүтээгдэхүүнээ авахдаа нэг ч гялгарууд хэрэгэлдэггүй даавуун тор ашигладаг байна. Сүүлийн 3 жилийн турш минималист хэм маягаар амьдрахыг зорж байгаа тэрээр 5 сарын турш ердөө 500 г хог гаргаж байна. 5 сарын одоо яг хогийн сав руу орох байсан хог гэсэн үг байхгүй юу. Тэгэхээр ийм болохтлоо бол би одоо яг эрчимтэй бол 2 жилийг зарцуулсан байна л да. Яа тэгэхээр хүний нөгөө хэрэглээгдэж амар замбраагүй байдаг юм байна. Хүн юу худалдаж авч байгаа хяндаггүй те хэдэн өрөөр юу авч байгаа төдийлөл нэг сайн тооцоолдоггүй. Яг хог хаяглаа басгаад эхлэхээр хүн өөрийгөө хянаж эхэлдэг. За энэ байгаль дуустдаг үлээ. Энэ нь өөрөө хаана очих вүлээ те би хогийн сав руу хийсний дараа байгаль хэдэн жил болох уу гэдэг ч юм уу те бодоод эхлэнгууд хүн хэрэгцээ шаардлагагүй хэрэглээгээ халаад эхлэн гэсэн үг. Миний цүнхэнд байнга явдаг зүйлс гэж байна л да. Одоо энэ бол миний халбах сэрээний ууттай дотор ингээ халбах сэрээтэй байгаа тий. Тэгэхээр нэг удаагийн хэрэглээнүүдийг бол би 100% халж чадсан. Гурил будаа ч юм уу тий одоо ингээд өөр хүнсний хэрэглээ гэх юм бол аль болох 3-5 кг ч юм уу тий савын томруулаад гэх юм бол гарч байгаа уут нь бол нэг уут болох ч юм уу тий. Тиймэрхүү байдлаар сонголтуудыг хийж байгаа. 2018 оны 12 дугаар сарын хүнсний хэрэглээний өсөлтийг одоо та бүхэн танилцуулъя. 1-ээс 11 дугаар сарын дундажтай харьцуулснаар хамгийн өсөлттэй байдаг бүтээгдэхүүн мандрин 2.7 дахин, усан үзэм 2.5 дахин, дарс 6.3 дахин, бялуу 6.6 дахин, пицца 44.5%, хям 63.8%, майнууз 2.4 дахин нэмэгддэг байна. Монголд нэг өрхийн дундаж зардал 2018 оны байдлаар сардаа 298 мянган төгрөгт багтдаг гэсэн судалгаа байна. Харин 12 дугаар сард энэ тоо 487 мянган төгрөг болж өсдөг байна. Хамгийн өртөг зардал ихтэй байдаг шинэ жилийн баяраар минималист хэм маягаар амьдрэх залуус баярын ширээний бялууга сонгохдоо хүртэл ам бүлийнхээ тоонд тааруулж дараа ямар нэгэн байдлаар хаягдал гаргахгүй байх сонголтыг хийдэг байна. Мөн шинэ жилийн баярын үдэшлэгт оролцохдоо минималист хэм маягаар амьдрэх бүсгүйчүүд дэлгүүрээс шин даашинз худалдан авдаггүй. Тэд өөрт байгаа даашинзаа ямар нэгэн гоёл чимгэллээр өөрчлөөд өмсчихдэг гэдгээ хэлж хэлсэн юм а. Яг энэ минималист, zero waste энэ байгаль дэлтэй амьдралын хэм маяг болоод эхлэнгууд би өөрийгөө айгуу тийм шаардлагагүй зүйлсээс ингээд хязгаарлаад эхэлт юм билээ л тийм. Надад үнэхээр хэрэгтэй юу, хэрэггүй юу гэдгийг байнга тооцоолж эхэлдэг тийм. Магадгүй тэр уулзалтанд явхад тохиромжгүй байвал явахгүй байлдаг ч юм уу. Тэгэхээр хувь хүний тэр нэг бие даасан амьдралын хэв маяг, бие даасан үзэл баримтлал маш хатуу сууж өгдөг. Би болохоор яг гоёлын 2 даашинзтай. Тэгээд тэр 2 даашинзаа бас яг түрүүний хилдэгчлэн аксессуараа солиод зүрхсний хацлыг арай өөр болгоод ч юм уу. Арай нэг уйдахгүйгээр өөртөө гоё шийдэл гаргаад товцолчдаг. Олон палаж олон зүйлтэй байхын хэрэг бол байхгүй мөлий. Яагаад тэгэхээр наандаж аюу одоо усаар угаах шаардлага гарна. Дээрээс нь тэр болгоны чинь эмгэлт хэвцлэх хэрэг гарна. Тэгээ эмхлээ зэвцлэхэр хүний бас цаг хугацаа өргөдөн тийм ээ. Аюу төвхтэй, аюух ажиллагаа ихтэй байдаг, стресстэй байдаг. Их Британийн Манчестер хот дахин боловсруулсан хөнгөн цагаанаар хийсэн эко гэрлэр хотоо чимж баяраа тэмдэглэдэг байна. Яг ийм байдлаар байгальд ээлтэй зардал багтай баярлах олон боломж бидэнд байна. Монгол улсын 3 сая дахь иргэн хатан болдын монголжоо охины тухай сурвалжлагыг үзүүлэх гэж байна. 2015 оны 1-р сард Монгол улсын 3 сая дахь иргэн болсон монголжоо охин өнөөдөр цэцэрлэгт хэрхэн сурч хүмүүжж байгааг Өмнө Говь аймгаас сурвалжлаа. Монголчуудын хайрыг хүлээсэн бяцхан охин монголчууд 70 цадгад сумын 2 дугаар цэцэрлэгийн бэлтгэл бүлэгт суралцж байна. Охин цэцэрлэгтээ олон дуу шүлэг сурсан авьяастай сурагчдын нэг олжээ. Тэр цэцэрлэгийнхээ 60 жилийн ой зориулсан дууны цомогт найзуудтайгаа хамтран дуулсан байна. Монголчууд охин цэцэрлэгтээ юу сурч мэдснээ үзэгчдтэй хуваалцлаа. Тоншуултай ярьсан нь тоншуулчи дандаа тахан хүн шиг тог хийлгэж суух юм. Өшөөтөн тэгээд мохтохгүй юм уу? Хурдан салхидаг юм. Мада орноос хамгаалж олондоо тус өрөвдөг болохоор хошуумын тонших тусам хурц болж байдаг юм аа. Миний гэр бүл
Өвөө минь гэртээ уудам хангай эмээ минь гэртээ зэлмэг тэнг аа минь гэртээ ханагаар уул ээж минь гэртээ гэрэл нар ах минь гэртээ ханагаар уул эгч минь гэртээ ганган цэцэг дүү минь гэртээ бүжин туул харин би өөрөө ганган ирвэ хээ. Монголчин охин ангийнхнаас 1 насаар дүү хідээж цэцэрлэгийн бэлтгэл бүлэгтээ онд сурч байна. Төрөлхний сэргэлэн цаваа дуу бүжиг урлагт авьяастай үе тэнгийн найз нөхдөө манлайлдаг ангийнхаа шилдэг хүүхдүүдийн нэг гэдгийг багш нь ярьсан юм. Манай 2 дугаар цэцэрлэгт маань манай улсын 3 сая дэх хэрэг монголчин маань анх 16 оноос эхлээд одоо манай цэцэрлэгт 4 дахь жилдээ суралцж байгаа. Манай цэцэрлэг 5 дахь өдөр болгон дугуулангийн өдөр гэж ордог. Дугуулангийн өдрөөр манай бүлгийн хувьд нөгөө эрэгчээр сургуульд орох бэлтгэл бүлгийн учраас могоо шооны дугуйлан явуулдаг. Тэгээд шооны дугуйланд амуу маш авьяаслаг оролцдог. Мэдээллийн 900-нд хүүхдүүд гар утас таблетээр тоглодог бол монгол жоохон өөрийн зурх авьяасаа хөгжүүлж байна. Тэр гэртээч цэцэрлэгтээч зургаа зурдаг байна. Гэртээ очихороо бол их юуштэй яриа хөрөд ихтэй тэгээд байнга зураг зурх гэж сууж идэв. Тэгээд анги дээр ирэхээр бас тэгэл ангийнхантайгаа найз нөхдөйгөө бас ихтэй нартай гоё байдаг. За аймагаас маань одоо тэгээд монгол жоохонд маань ингээд орон сууц 3 руу байр өгсөн байгаа. Одоо тэгээд тэнтэй одоо өөр амьдарч байгаа. Монгол жоохон одоо дүүтэй болж айлын том ихч болжээ. 2015 онд ерөнхийлөгч Монгол улсын 3 сая дахь иргэнд монголчин нэр өгч байсан юм а. Малмаллах цаг наргүй ажлынхаа хажуугаар өвлжөө хаварж байгаа тохижуулсан Өвөрхангай аймгийн 30 ус сумын малчин Бямсүрэнгийн тухай бид сурвалжиллаа. Залуу малчин энэ жил улсын авраг малчны болцлыг хангажээ. Цаашдаа малынхаа тоо толгойг өсгөх бус чанарт нь илүү анхаарна гэдгийг тэрээр ярьж байна. За мөн амьдарч байгаа орчноо үр хүүхдийнхээ төлөө илүү тав тухтай болгохоор төлөвлөж байгаа юм байна. Энэ бол 30 ус сумын 3 дугаар багийн малчин Бямсүрэнгийнх. Сумын төвөөс 6 км-ийн зайтай энэ үйлжөөндөө тохилог, амны орон сууц барьж, хашаа, малын сарвчаа барьж гүний худаг гаргажээ. Мөн хашаагаа тойруулж мод тарьсан байна. Ингэж мал маллах их ажлынхаа хажуугаар өөрсдөө амьдарч байгаа орчноо тохижуулж эхэлжээ. Миний хууч одоо малчин хизэнээс хүүхдээс аль малчин л та ерөөсөө ажил төрөлд айхтартай иж. Мал малсан хүн бол ер нь янз бүрийн дутагдах юм бол алга шүү. Багасаа л ээж аваагаа тагаал тэгэл ерөөсө багасаа хүүхднээсээ тэгэл болж ирсэн. Хийж одоо сурсан ажил нь юм да. Аятухтай орчинд бас амьдрий гэсэн бодолтойгоор тэгэл тохижуулаад л явж байна. Малж чадах юм бол малж байгаа хүнд бол ашиг шимээ өгдөг. Амьдралах үед нь маш ашигтай тустай ийм амтан тэгэхээр мал мална гэдэг бол өдөө орон нутгата сайхан доо. Малчин гэхээр л тал дээр гэр барьж амьдардаг гэсэн төсөөлөл өөрчлөгдсөн гэдгийг эндээс харж болно. Өөрсдөө хөдөлмөрлөж чадвал малынхаа захад төв суурин газрынхантай адил тухтай амьдарч болно гэдгийг хэллээ. Манай гэр бүлийн хүн бол энэ нутгийн хүн. Тэгээ гэр бүлийн хүн манаас өөргөө ирэл ажил төрөл бас ихтэй л ятдаг. Тэгэл мал хотонд орсноос хойш л тэгэл гэр бүлтэйгэл тэгэл нэг суунда. Оройд л нэг тэгэл 5 дахтаа сууд интернэс тэгэл өдөр төл тэгэл явж бод хоноо эргүүлээл тэгэл таардаг штэ. Өхөр малынхаа басыг авна тэгэл орой ирэхэд нь хэвг мэвгэн зураал тэгэл малаа ирэхээс өмнө амжуулаад. Би ишиг урагтаагаас тоглодог штэ. Ишиг Хураг. Адуу. Тимээ. Бямсүрэнгийн ажил өглөө бүр 5 цаг 30 минутаас эхэлдэг. Малаа хариулах, услах, тижээл үүс тавьж өгөх гээд гэртээ орохч завгүйгээр хөдөлмөрлөх шаардлага бий болдог байна. Ер нь л малчилтаа манад өвчдөг л. Малыг хажуугаар тэгэл хөөрхөн мар зүрэ юм их зохион байгуулна. Хөдөлмөрч хүүхдтэй. Энэ жил нэг энэ гүний худаг гаргуулсан 18 саяар. Гаднаа худагтай, гаднаа бэлчээрийн тал байх шаалтсан. Одоо энэ гарааш, одоо энэ гэрийн гашаамшаа юу гэж өөрөө л хийж байгаа хөтөх ерөөс. Улсын хэмжээнд залуу малчдын тоо буурч байгаа нь анхаарах шаардлагатай асуудлуудын нэг болсон гэж салбарын яам дүгнэх болсон. Харин хөдөөгийн сумдад залуу малчид бусдаас илүү хөдөлмөрлөж чадвал малынхаа үр шимээр хөдөөд 5 тухтай сайхан амьдрах боломж байна гэдгийг Бямсүрэнгийн гэр бүлийнхэн онцолж байлаа. Өвөө минь гэртээ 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 өвөө минь гэрт
Сүүлийн жилүүдэд манай улсын сонгодог урлагийн уран бүтээлчид олон улсын томоохон тэмцээн уралдаануудад амжилттай оролцож, гадаадын нэр хүндтэй театруудад урагдан ажиллах болсон. Бид өнөөдрийн соёл урлагийн болонгаараа Монгол улсын дүүрийн урлагийн хөгжил, уран бүтээлчдэд тулгамддаг асуудлуудын талаар хөндөж мэдээлэл хүрэхэд бэлэн болсон байна. Студид нэвтрүүлэгч Анх хоёр ажиллаж байна. Орой минь Анх хоёраа. За орой минь төргий. Тэгэхээр дүүрийн театрын хөгжил, тулгамддаг асуудлыг ярихаас өмнө түүхээс нь хуваалцаж. За тэгье. За дүүрийн урлаг 13 дугаар зуунд Итали улсад газар тариалан болон сүм хийдийн соёлоос үүссэн гэж үздэг. Дүүрийн урлаг бол театрын урлагийн бүхий л төрлийг агуулсан урлагийн хамгийн том цогц бүтээл гэж хэлж болно. Учир нь дуурьт бүжиг, жүжиг, яруу найраг, уран зураг, театрын зураг гэх мэтчлэн урлагийн бүхэл төрлүүд багтдаг. За харин манай улсын тухайд сонгодог урлагийн ноён оргил болсон дүүрийн урлаг дэлхийн хөгжлөөс даруй 500 гаруй жилийн дараа буюу 1800-аад оны ихэнх үед говийн догшин ноён хутаг Данзар Авжаагийн саран хөхөө дуулалт жүжигээр эхэлсэн гэж үздэг юм а. Бид өнөөдөр Монгол улсын соёл урлаг, сонгодог урлаг, тэр дундаа дүүрийн урлагийн хөгжил болоод уран бүтээлч тулгамддаг асуудлуудын тухай ярилцахаар студидтэй улсын дөөрийн үжигийн эрдэмийн театрын гоцлол дуучин, Монгол улсын консерваторийн багш Цэрэн Чунтыг урьж ирүүлж ярилцахад бэлэн болсон байна. Орой минь төргий танд. Орой минь. Та сонгодог урлагийн салбарт 15 гаруй жил дуулж байна. За дээрээс нь Орос улбаны улсын 2 ч том театрт урагдж ажиллаж байсан шүү дээ. Ингээд харахаар монголчууд ийм амжилттай байгаа шалтгаан нь юу юм бэ? Энэ анханаас нь тавьж өгсөн суурин, тэр боловсрол нь, школ нь өөрөө сайн байгаад байна уу? Эсвэл манай уран бүтээлчид, залуучуудад бас өөрсдийгөө дайчилж байгаа тэр авиас чадвар нь сайн байгаад байна уу? Аль аль нь л байгаа болов гэж бодож байна. Яагаад тэгэхээр зэрэг 1947-оос 53 оны хооронд хамгийн анхны дүүрийн дуулаачийн чиглэлээр сурч Орос улбаны улсад сурч төгссөн хүн бол Монгол улсын хөтөлбөрийн Баатар ардын жүжигчин Гонгорын Хайдаг гэдэг хүн байдаг. Тэр хүний замналаас эхлээд манай дуучид маань бэлтгэгдэж эхэлсэн. Мэргэжлийн дуучин болж эхэлсэн. Гэхдээ ерөнхийдөө нөгөө Монгол хүн гэдэг чинь хөгжмөн дунд өсдөг гэж үздэг байхгүй юу? Жишээлбэл бүү ээлдэг, тэгэл дэмбэ хуруу, найр эсвэл богмалаа ахуулах их зэрэг энэ дандаа хөгжмөн дунд өссөн байдаг учраас их хөгжмөлөг бусад дэлхийн ертөнцийн бүх дуучдаас ялгагдах чанар нь бол илүү их хөгжмөлөг байдаг болов уу гэж боддیں۔ Та Монголд ирээд дүүрийн үжигийн эрдэмийн театрт гоцлол дуучнаар бас найруулагчаар ажиллаж байгаа гэж сонссон л доо. Яг ажиллаж явах хугацаанд энэ дүүрийн урлагийг хөгжүүлэх эсвэл гаднаас олж авсан туршлагаа мэдлэгээ Монголд суурьшуулах тал дээр ямар ажлууд ер нь хийж байна? Мэргэжлийн бүтээлчдийн бүтээлүүдийг дахин сэргээж онцлогуудын ард түмэнд тэр зүйн урлагт илэгтэй байгаа хүмүүс, урлагийн чиглэлээр сурж байгаа оюутнуудад сэргэн дэлгэрүүлж онлайн хувьд танилцуулах хэрэгтэй юм шиг надад санагддаг. Тийм учраас Монголын мэргэжлийн хөгжмийн зохиолчдын сонгодог бүтээлийн цуврал нэвтрүүлэг хийж байгаа. Тэгэхээр цуврал нэвтрүүлэг маань бүх телевизүүдээр гарна. Энэ нь ямар учиртай вэ гэхээр жишээл нэг сард бол Жансан нуруугаан бүтээл гарах гэж байна. Жансан нуруугаан бүтээл бусдаасаа ямар онцлогтой юм? Ямар илүү сурах, харах, мэдэх юм илүү байна гэдгийг харуулах гэсэн юм санаа л да. Тэгээд цаашаа үе үеийн хөгжмийн зохиолчд буюу Дамдын Сүрэнгуйгаас одоо хүртэлх бол бид нарт Сэрод, Алтан гэрэл, Үлзий баяр, Цэн Эрдэнэт гэдэг ингээд залуу хөгжмийн зохиолчд байгаа. Тэд нар маань хөгжмийн урлагт, дуулаачийн урлагт ямар бүтээлүүдийг гаргаж тавьж байгаа ямар онцлогтой юм бэ гэдгийг бас ард түмэндээ ойлгуулъя, үзүүлье гэж бодож байгаа. Дүүрийн дуучид олон улсын тэмцээн уралдаанд амжилт үзүүлж байна. Монголчууд түүгээр бахархдаг тийм үү? Гэхдээ яг ингээд дүүрийн театрт очиод дүүр үзэж байгаа хүмүүсийн тоо ямар байна? Энэ урлагийг ойлгож байгаа, мэдэрч байгаа ийм хүмүүс нийгэм ер нь ямар хуу байна? Дүүрийн урлаг, сонгодог урлаг тэргүй массын урлаг биш л дээ. Гэхдээ эндээс нөгөө олж авдаг хүмүүсийн хүмүүжилд өгдөг тэр нөгөө зүйл нь бол их сайн байгаад байгаа шүү дээ. Ер нь бол дуур гэдэг маань ард түмний оюуны савыг л хөгжүүлж байгаа. Жишээлбэл удаан сууж чаддаг болдог аливаа зүйлийг тунгаан бодох чадварт нь болдог. Тэгэхээр зэрэг бүгдэнд нь зориулсан урлаг биш юмаа гэхэд тэндээс өөрөө сонголт хийгээд би элит бай, би боловсралтай бай, би бодлоготой бай, би хөгжиж гэсэн хүмүүс бол дүүрийн театрт очиж тэр сонгодог урлагийг сонсох ёстой. Зөвхөн дуур биш, сонгодог бүтээлүүд, балет, симфони, удаан хөгжмийн бүтээлүүдийг сонсож байх нь энэ хувь хүнд өөрт нь маш их чухал ач холбогдолтой байдаг. Яг одоогийн энэ нийгэмд бол миний бодлоор сонгодог урлагийн маркетингийн менежментийн ийм 100 юм болов гэж боддог байхгүй. Хүмүүст хүргэх нь илүү хэрэгтэй байна.
Бүтээлүүд бол хийгдсэн, маш сайхан байгаа. Дуучид бол их боломжийн сайхан стандартны дэлхийн ертөнцийн одоо хөгжилтэй хөл нийлж байна. Одоо маркетинг илүү хийгээд ард түмэндээ илүү их ойлгоод нэг хүн ч гэсэн тэрнийг одоо илүү их ойлгож байх юм бол өөр хувь хүнийхээ амьдралд илүү хэрэгтэй маа л гэж үзэж байна. За баярлалаа танд. За бид өнөөдрийн соёл урлагийн буландаа Дөөрөвч Эрдэмтэн театрын гоцол дуучин Монгол Улсын консерваторийн багш Цэрэн Чунтыг урьж ярилцлага өрнүүллээ. За соёл урлагийн буланг анх 2 хөтөлж хүргэлээ. За яг энэ салбарын сонгодог урлагтай холбоотой мэдээллийг бид үргэлжлүүлээд хүргэнэ. Монголын орчин цагийн хөгжмийг үндэслэгчдийн намтар уран бүтээлийн цогц судалгааг гаргалаа. Агуу их хөгжмийн зохиолч Мөрдөрж, Дамдын сүрэн, Гончиг сумлай нарын уран бүтээлийн намтар түүхийг инхүү нарийн судлаж, архивын материал тулгуурлаж гаргасан нь салбартаа тэр дундаа урлагт зүтгэж хөгжлийг түүжээлэх залуус хойч үеийнхэнд нь арга зүй болно гэж хөгжим судлаачид үзэж байгаа юм. онд хөгжмийн зохиолчдын дунд уралдаан зарлаж хөгжмийн зохиолч Мөрдөржийн ирүүлсэн бүтээлийн эхлэл, хөгжмийн зохиолч Дамдын сүрэнгийн ирүүлсэн бүтээлийн төгсгөлийг нийлүүлэн засч ая бүтээснийг бүгд найрамдах Монгол ард улсын баг хурлаар баталж Монгол улс төрийн дуулалтаа болсон. Төрийнхөө дуулыг инхүү зохиосон Монголын орчин цагийн хөгжмийг үндэслэгчид гэж тодорхойлогддог Мөрдөрж, Дамдын сүрэн, Гончиг сумлай нарт дуур, тайз дэлгэц, симфони арил болон цөөхөл хөгжим зориулсан уран бүтээл олон бий. За тэгвэл эдгээр бүтээлүүдийг найрамчлан судлаж шинжлэх ухааны үндслэлтэд шүүмж тайлбар нэгтгэсэн нь судлаачдад, сурагчдад бүгдэнд нь алт эрдэнсээр ч хэмжихгүй их өв боллоо гэдгийг зохиолч хөгжим судлаачид дүгнэж байлаа. Өөрийнхөө алт буяа ард үлдээгээд аяг хичгээ ард түмэнд өвлүүлсэн. Ямар ч юу таваагүй үн төлөвлөгөөр өвлүүлсэн. Галуу үйлдэл ихшлэх гайхшмар дуунууд бүтээсэн энэ агуурн хөгжмийн зохиолын тухай би чи хувь тохиол надад оногдлаа. 100 жил Монголын орчин цагийн хөгжим ямар замаар явж ирж вэ гэдгийг харьцуулан үзэх, хүрсэн ололт, алдсан алдаа болгоныг тэндээс олж харах, энэ дээр дүгнэлт хийгээд дараагийн 100-д монголчууд дэлхийн хөгжимтэй хэрхэн ижилсэж, хэрхэн өөрөө байж, хэрхэн өрсөлдөх оюун ухаанаа бол тэндээс шүүж авах бүрэн боломжтой болох юм байна. Тийм учраас энэ бол эрдэм соёлын болоод ерөөсөн Монгол улсын соёлын дахин сэргэлтийн болон бие даасан Монгол улсын бусдаа өрсөлдөх чадварыг дэвшлүүлэх ийм том одоо баримжаа болж байгаа л гэж ойлгож байна. Өнөө жил хөгжмийн зохиолч Мөрдөрж, Дамдын сүрэн нарын 100 жилийн ой, Гончиг сумлай мэндэлсний 105 жилийн ой тохиож байна. Түүхэн ой хүрээнд агуу зохиолчдыг алдаршуулах, тэр дундаа энэ мэтчлэн бидэнд өвлөөсөн түүх, дурсамж, уран бүтээлийг хойч үеийнхэндээ дамжуулан үлдээх хийх ажлуудыг төлөвлөсний нэг нь энэ байлаа. Урлаг тэр дундаа хөгжим судлалд 45 жилийг зарцуулсан энэ биш судлаач зөвхөн энэ 3 хөгжмийн зохиолчийн материалыг судлаж, архивт 3 сар сууж нэмэлт материал, баримтуудыг цуглуулжээ. Манай өвгийн аав нь өөрөө Мухатар гэж очтой цэгмэд гэж хүн байсан. Энэ хүн маань болох тэр зэрэг өөрөө богд хааны одоо зэргийн нэг жинжин байсан байдгийн. Тэр богд хааны өргөмөл хүчин Мөрдөрж байгаа шүү дээ. Тэгээд богд хааны өргөмжилсэн Баатар одоо Мухатрын хүү Дамдын сүрэн. Энэ хоёр хүн нийлж одоо Монгол улсын тэрэн зөвлөлтийг бичсэн нэг юм байдаг. Энэ жил бол манай Мөрдөрж өвөгийн маань мэдлэлсний 100 жилийн ой ингээд тохиож байгаа. Ном хэвлүүлэх төслийг одоо ингээд энэ иш багш маань гардж игээд ингээд манай өвөө Мөрдөржийн мөн бэлгийн Дамдын сүрэнгаан ингээд түүх намтрын одоо номыг ингээд бүтээж гаргаж байгаад бол одоо маш их баяртай байна. За яг энэ зам жимээр дараагийн уран бүтээлч, хөгжмийн зохиолч, хөгжимчид, урлаг судлаачдыг судлах, ингэж салбарын хөгжилд ашиглах нь зүйтэй гэж эрдэм шинжилгээний энэ хурлын төлөөлөгчид санаа нэгдэж байлаа. Шинэ намын мэдээлэл үргэлжилж байна. Зохиолч Эрдэнэтийн эмэгтгэж хэвлүүлсэн Улсын хурлын гишүүн эрчим хүчний сайд Даваа сүрэнгийн хийж бүтээсэн ажлын тухай өгүүлэх зарчим номын нээлт боллоо. Зохиолч улс төрд болж байгаа үйл явдалд сонгогчийн хувьд
иргэн хүний хувьд даваа сүрэн гишүүний байр суурь үзэл бодлыг илүүтэй сонирхдаг учраас энэхүү номыг бичсэн байна. Тухайлах юм бол даваа сүрэн гишүүний сангийн яамд ажиллаж байх үед гаргасан шийдвэрийн дагуу иргэд банкнд дугаарлах шаардлагагүйгээр шинээр байгуулсан төрийн сангаар дамжуулан цалин тэтгэврээ хүндрэлгүй авдаг болсон тухай энэ бүтээлд өгүүлжээ. За мөн Оросын их хөрийг дарах багт ажиллаж байсан талаар зарчим хүчний салбарын бодлогын алдаа дутагдлыг засч залруулсан талаар зарчим номонд тусгасан байна. Ингэхдээ аливаа асуудалд ёс суртахуунтай, зарчимтай байх нь улс төрчид шударга, ёс суртахуунтай байхын үндэс гэж үздэг талаараа өгүүлсэн байна. Цагийн урд мэдээллийн хөтөлбөр олон улсын мэдээгээр үргэлжилж байна. Тоомч төвшин жаргал студид ажиллаж байна. Орой минь төргий. Орой минь төргий, үзэгчдээ бас орой минь төргий. За тэгэхээр Казахстан төчлөөр БКР агарын тээврийн компани онгоцны ослоор амь настаа алдсан хүмүүсийн дурсгалыг хүндэтгэн өнөөдөр үндэсний хэмжээний гашуудал зарласан байна. За тус улсын ерөнхийлөгч Касим Жомарт Токаев ийм шийдвэр гаргасныг хэвлэлийн нарийн бичгийн дарга нь мэдгдсэн юм а. За БКР компанийн Фокер 100 онгоц өчигдөр өглөө Алматы хотын нисэх буудлаас хөөрсөн даруйдаа унаж осолцсон юм. Сүүлийн мэдээгээр энэ ослын уршигаар 15 хүн амь насаа алдаж 66 хүн гэмтэж бэртсэн байна. Алматагаас Нурсултан хотын чиглэлд ниссэн тус онгоц багийн 5 гишүүн 93 зорчигчтой явсан юм. Казахстаны засгийн газраас ослын уршигаар амь насаа алдсан хүмүүсийн ар гэрээхэнд 4 сая тенге буюу 10,500 Америк долларын буцалтгүй тусламж олгохоор шийдвэрлсэн. За энэ тухай тус улсын ерөнхий сайд Аскар Мамин ослын шалтгааныг мөрдөн шалгах засгийн газрын комиссийн уралдаан дээр мэдгдсэн юм а. Түүнчлэн тэрээр ослын уршигаар хохирсон бүх хүмүүст шаардлагатай санхүүгийн тусламж үзүүлнэ гэдгээ мэдээлсэн. За засгийн газраас дотоод хэргийн яамд шүүхийн өмнөх ослын шалтгааныг мөрдөн шалгах ажиллагааг явуулах үүрэг өгсөн. За мөн эрүүл мэндийн яамд гэмтэж бэртсэн хүмүүст бүх талын туслалцаа шуурхаа үзүүлэхийг үүрэг болгожээ. За мөн ослын шалтгааныг мөрдөн шалгах комиссийнханд урьдчилсан тайланга 2020 оны 1-р сарын 10-ны дотор танилцуулахыг үүрэг болгоод байна. За энэ хооронд БКР агарын тээврийн компани эх оны эхний өдөр хүртэлх бүх нислэгийг цуцалсан. За тус компаниас нислэгийн тийзний үнийг зорчигчдод олгохоо амлаад байна. Казахстаны аж үйлдвэр дэд бүтцийн хөгжлийн яамны мэдээгээр бол БКР агарын тээврийн компанийн Фокер 100 онгоц 1996 оны 4 сард үйлдвэрлэгдсэн 2016 оны 8 сараас иргэний нисгэд бүртгэгдсэн байна. За тус компани Фокер 100 маркийн нийтдээ 6 онгоцтой байсан юм байна. За Иран улс бүгд найрамдах хятад ард улс Орос Улбаны улсын тэнгисийн цэргийн хүчнийхний хамтарсан цэргийн сургууль энэ нутгийн далайн хойд хэсэг Амманы буланд эхлээд байна. Ираны тэнгисийн цэргийн хүчний албан ёсны төлөөлөгч энэхүү сургуульд нь их тайван, найрамдалд, тогтвортой аюулгүй байдлыг батлан харуулах зорилготойг онцлон мэдэгдсэн байна. 3 орны цэргийнхний хамтарсан сургуулилд Чахабар бомтоос энэ нутгийн далайн хойд хэсэг хүртэл 17,000 квадрат километр талбай болж байгаа юм байна. За Иран улс 1979 онд исламын хувьсгал яснаас хойш анх удаага дэлхийд тэргүүлэгч их гүрнүүдтэй өндөр түвшний ийм сургуулилт хийж байгааг Ираны тал онцолж байна. Цэргийн сургууль нь далайн тэнгисийн аюулгүй бүс нэрэн дор зохион байгуулагдаж байгаа юм байна. За сургуулийн үеэр 3 орны зэрэг дайчид террористүүд далайн тэнгисийн дээрэмчидтэй тэмцэхээс гадна бүс нутгийн аюулгүй байдлыг хангах арга замыг сургуулах юм байна. Цэргийн сургуульд өчигдрөөс эхэлсэн. За 30-ны өдөр өндөрлөх юм. За энэ үеэр мөн далайн тэнгист осол гарсан тохиолдолд аврах ажиллагааг хэрхэн хамтран явуулахаач сурвалжилж байгаа юм байна. Ираны гадаад хэргийн сайд Мохаммед Жавад Зариф Москвад айлчлах үеэр энэ сургууль аль нэгэн өөр улс орны эсрэг чиглэгдээгүй гэдгийг онцлон мэдэгдэж байсан юм. За үүний зэрэгцээ бүгд найрамдах хятад ард улсын батлан амгалах яамны албан ёсны төлөөлөгч Үу Цян энэхүү сургууль бүс нутагт дах хурцнал байдалтай холбоогүйг онцлон мэдэгдэж байсныг хэвлэл сануулж байгаа. Ямар ч байсан Пентагон Орос хятад Ираны тэнгисийн цэргийн хүчнийхний энэхүү сургуулийн явцыг анхааралтай ажиглаж байгаагаа мэдэгдсэн байна. За Америкийн нэгдсэн улсад ирэх 2020 оны 11-р сард ерөнхийлөгчийн сонгуул болно. Тэгвэл жилийн дараа болох энэ сонгуулийн бэлтгэлийг хангах ажил хэдийнэ эхлээд байна. Тодорхойлбол Америкийн нэгдсэн улсын мужуудын сонгуулийн хороодын ахлах ажилтнуудад зориулсан томоохон сургалтыг Харвардын их сургуулийн шинжлэх ухаан олон улсын харилцааны Белфрийн төвийн төслийн хүрээнд зохион байгуулсан байна. Тоон ардчлалыг хэрхэн хамгаалах вэ? Төслийн хүрээнд энэ сургалтыг Вашингтон хотноо зохион байгуулсан байна. За сургалтанд Америкийн нийтдээ 24 мужийн сонгуулийн хороодын ажилтнууд болох 120 хүн ихний ээлжинд хамрагдсан байна. За энэ үеэр шударга нээлттэй сонгуул зохион байгуулах замаар Америкийн ардчлалыг хамгаалах арга замуудыг танилцуулж, Америкийн сонгуульд Орос Улбаны улс хятад болоод бусад орнуудын зүгээс хийж болзошгүй халдлагуудаас хэрхэн сэргийлэхийг зааж сургасан байна.
Гол нь шударга нээлттэй сонгууль зохион байгуулахад анхаарах зүйлсүүдийг цэрэг, батлан хамгаалах, үндэсний аюулгүй байдал, улс төрөөс гадна холбоо харилцааны асуудлаар мэргэжсэн шинжээч мэргэжилтнүүд танилцуулан зааж өгч байгаа юм байна. Энэ сургалтын гол зорилго бол мужуудын эрх бүхий албан тушаалтнууд сонгуулийн хорооныхонд санал хураалт сонгуулийн үеэр гарах асуудлыг зохицуулах шинэ арга туршлагуудыг таниулахад оршиж байгаа юм. Хямралыг хяналтаас гарахаас өмнө илрүүлэхэд мэдээллийг хэрхэн үр дүнтэй ашиглах боломжтойг эндээс мэдэж авцгааж байна. Үүний тулд бид энэ сургалтанд цэргийн шинжээч мэргэжилтнүүдийг оролцуулж байна. Тэд сонгуулийн тэр орон зайд хэрхэн ажиллах боломж туршлага сонгуулийн байгууллагуудын ажилтнуудтай хуваалцаж байна. Энэ үнэхээр бидэнд хэрэгтэй шаардлагатай сургалт байлаа. Сонгуулийн өмнө санал хураалтын үеэр гарч болох эрсдлүүдээс хэрхэн сэргийлэх, учирч болох саад бэрхшээлүүдийг яаж арилгахыг тодорхой заалгаж их зүйлийг сурч авлаа. За сургагч багш нар сонгуулийн хэсэг хороодын удирдагчид болоод ажилтнууд санал хураалтанд саад хийх альва орлогыг зогсоох, санал авах хэсэг хороодынхаа аюулгүй байдлыг хангахад шинэ техник, технологиг хэрхэн ашиглах талаар мөн зааж сургаж байгаа юм байна. Францын тэтгэврийн шинтгэлийг эсэргүүцэгчдийн чагсаалт цуглаан ажил хаялдаас олж аялал жуулчлал, зочид буудал, зоогийн газрын бизнес эрхлэгчид баггүй хэмжээний хохирол амсаад байна. Тэр дундаа Парис хотын бизнес эрхлэгчид зулсаар шинэ жилийн баярын өмнө эсэргүүцлийн хөдөлгөөн газар авснаас олж амссан хохирлоо тооцоолж гаргахыг чармааж байна. Өнгөрсөн 5-ны өдрөөс эхэлсэн ажил хаялдаас олж Францын нийслэл хотын ихэнх зочид буудлын үйлчлүүлэгчид захиалга цуцалсан байна. Ажил хаялтын эхний өдрийн дараагаас л гэхэд зочид буудлын өрөөний 50% нь үйлчлүүлэгчгүй болсон байна. За үүнээс болж оны эцсийн дүнгээр зочид буудлын бизнес эрхлэгчид ашиг орлого нь урьдчилан тооцоолж байснаас нь 3-5% буурахаар байгааг мэдэгдэж байна. Түүнчлэн хэрэглэгчдийн идэвх энэ сард 30-аас 50% буурсныг Парисын дэлгүүрүүдийн эзэд тооцоолон гаргажээ. Уг нь зулсаар шинэ жилийн баяртай холбоотойгоор 12 дугаар сард ашиг орлого хамгийн өндөртөө гардаг байсан юм байна. За гэвч энэ удаад худалдаа нь өнгөрсөн оныхтой харьцуулахад 80 гаруй хувиар буурсан байна. Парисын дуурийн театрын л гэхэд энэ сард өмнөхөөс асар бага тасалбар борлуулснаас олж 8 сая еврогийн алдагдал хүлээж байгаагаа мэдэгдэж байна. Харин Францын эдийн засгийн яамнаас татвар төлөх, даатгалын төлбөр төлөх хугацааг нь хойшлуулах, за нэм гаргуудад үйлчлэгээ эрхлэх зөвшөөрөл олгох зэргээр дэмжлэг үзүүлэхээ бизнесмэнүүдтэй амласан байна. За Монтенегро буюу Черногорийн парламент дахь сүрэг хүчний 18 гишүүнийг цагдаа нар саатуулан баривчилсан байна. Сүрэг хүчний гишүүд шашин шүтлгийн тухай хуулийг баталахад саад учруулж парламентын танхимд үүмэн дэгдээсэн хэрэгээр инхүү саатуулагдсан байна. За харин сүрэг хүчнийхэн парламентын ордноос гишүүдийг хулгайллаа хэмээн үзэж эсэргүүцлээ илэрхийлж байна. За Сербийн үнэн алдартны шашинтнууд сүмийнхэн эсэргүүцсэн хэд хэдэн хотод жагсаал цуглаан хийж байсан ч шашин шүтэх эрхийн тухай хуулийн төслийг өнгөрсөн баасан гарагт парламентэнд баталсан юм. За олон хотод жагсагчид төв замууд гудамж талбайг хааж байсан байна. Хуулийг баталсны дараагаар Сербийн үнэн алдартны шашныхан гол сүмүүдийн хонхыг 2 цаг тутам дуугаргаж эмгэнэн гашуудж байгаагаа илэрхийлэхээ мэдэгдэж байна. За сүрэг хүчнийхэн хуулийн төсөлд үнэн алдартны сүмийн санал болгосон нэмэлт өөрчлөлтүүдийг өргөн барьсан боловч бүгд няцаагдсан юм. Тиймээс арчилсан фронт сүрэг хүчнийхэн санал хураалтыг хойшлуулахыг шаардаж байсан боловч хүлээн аваагүй байна. За үүнээс болж парламентын хуралдааны танхимд үүмэн дэгдэж гишүүдийн хооронд зодон хүртэл болсон байна. За хуулийг эсэргүүцэгчид Сербийн үнэн алдартны сүм рүү халдлаа хэмээн ууршааж байна. За бүгд найрамдахтай дардулс сар ангаргийн хөтөлбөртөө ашиглахаар төлөвлөж байгаа хамгийн том тооцогдох Чанжин 5 буужин тээвэрлэгчээ Ванчен хэмээх одоо сансрын төвөөсөө хөөргөд байна. Буужин тээвэрлэгчийг өчигдөр орон нутгийн цагаар 20 цаг 46 минутанд хөргсөн байна. Тус буужин тээвэрлэгчийг Шижан 20 хэмээх хиймэл дагуултаар хөргсөн. За энэ хиймэл дагуулыг шилжилтийн тойрог замд оруулах бөгөөд за ирэх 5-аас 15 жилийн хугацаанд холбоо харилцааны салбарыг хөгжүүлэх орчин үеийн шаардлагыг хангах боломжтой болно гэж мэргэжилтнүүд тодорхойлж байгаа юм байна. Шинэ томоохон буужин тээвэрлэгч нь 25 тонны жинтэй, 57 метрийн өндөртэй, 5 метрийн диаметртэй юм байна. За энэ буужин тээвэрлэгчийн анхны загварыг 2016 оны 11-р сард ашиглалтанд оруулж хөөргөж байсан юм байна. За хятад улс үндэсний сансрын хөтөлбөрөө идэвхтэй хөгжүүлэх болсон. Одоо орон цагуур, холбоо харилцаа, навигацийн гэдэг одоо бүхэл хиймэл дагуулуудыг бүтээж амжилттай хөргөж ашиглаж байгаагийн дээр саранд гарах технологигч хөгжүүлж байгаамаа. За үзэгч та бүхэнд өнөөдөр олон улсын хэвлэлүүдээс хүлээн авсан багц мэдээллийг хүргэлээ. Анхаарлаа хандуулсан баярлалаа. Баярлалаа. Үзэгчдээ үргэлжлүүлээд цагаагаар мэдээлэл хүлээн авч үзнэ үү. Өлийн шөндөө 25, өдөрт 17 им хүйтэн байна. Улаангомд шөндөө 36, өдөрт 25 им хүйтэн байна. Ховдод шөндөө 30, өдөрт 20 им хүйтэн байна.
Алтайд шөнөдөө 28, өдөртөө 18 хүйтэн байна. Улаастаа шөнөдөө 34, өдөртөө 22 хэм хүйтэн байна. Тосон цэнгэл шөнөдөө дөш өдөртөө 30 хэм хүйтэн байна. Баян онгор шөнөдөө 29, өдөртөө 19 хэм хүйтэн байна. Мөрөнд шөнөдөө 30, өдөртөө 20 хэм хүйтэн байна. Хатгалд шөнөдөө 35, өдөртөө 22 хэм хүйтэн байна. Цэцэрлэгт шөнөдөө 28, өдөртөө 18 хэм хүйтэн байна. Хар хоринд шөнөдөө 28, өдөртөө 20 хэм хүйтэн байна. Арвахээрт шөнөдөө 26, өдөртөө 18 хэм хүйтэн байна. Булганд шөнөдөө 31, өдөртөө 22 хэм хүйтэн байна. Дархан шөнөдөө 30, өдөртөө 23 хэм хүйтэн байна. Эрдэнэтэд шөнөдөө 28, өдөртөө 22 хэм хүйтэн байна. Чойрт шөнөдөө 26, өдөртөө 21 хэм хүйтэн байна. Сүхбаатарт шөнөдөө 31, өдөртөө 24 хүйтэн. За зүүн хараад шөнөдөө 32, өдөртөө 25 хэм хүйтэн байна. Зүүн модод шөнөдөө 28, өдөртөө 24 хэм хүйтэн байна. Багнуурт шөнөдөө 32, өдөртөө 25 хэм хүйтэн байна. Чингист шөнөдөө 29, өдөртөө 21 хэм хүйтэн байна. Баруурт шөнөдөө 25, өдөртөө 20 хэм хүйтэн байна. Чавсан шөнөдөө 24, өдөртөө 20 хэм хүйтэн байна. Бандалговд шөнөдөө 27, өдөртөө 21 хэм хүйтэн байна. Далан задгадад шөнөдөө 23, өдөртөө 16 хэм хүйтэн байна. Хамбогдод шөнөдөө 20, өдөртөө 14 хэм хүйтэн байна. Сайн шандад шөнөдөө 24, өдөртөө 18 хэм хүйтэн байна. Замын өдөд шөнөдөө 21, өдөртөө 17 хэм хүйтэн байна. Нийслэл Улаанбаатар хотод шөнөдөө 28 хэм хүйтэн, өдөртөө 24 хэм дулаан байна. Үүл багасна гэсэн цаг агарын урьдчилсан төлөв мэдээлэл гарчээ. Цагийн хөтөлбөрийн ээлж дугаард анхаарлаа хандуулсан үзэгчдээ бүхэнд баярлалаа. Амралтын өдрөө ая тухтай сайхан өнгөрүүлээрэй.